Өнөөдөр Монголд шудраг ус гэж байхгүй. Энэ үнд зүйл алдагдаж байна гэдэг бол өөрөө нийгэм өөрөө дампуурч байна гэсэн үг. Одоо мөнгөтэй мөнгөгүй хүнд шүүх цагдаа прокурорын байгууллага хоёр өөрөөр үйлчилж байна. Өөрийг нь ялгарлагдаггүй, дээрлэхдэггүй, өөртөө бүдүүлэг харьцдаггүй төрийн үйлчлэгийг хүсэж байна. Шудраг хэсгүүд хүн агааргүй болцвол явах л гэдэгтэй л шүү дээ. Энийг шудраг ус явуулдаг гэж ойлгож байгаа. Бөөн хар авилгын үүрүүд тийм. Хуулиуд бол байгаад байгаа. Хуулийн хамгийн дөрөв хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Ерөнхийлөгч элбэгд орж аимшиг харуулаач болтугай шудраг шиг тогтоох гэж оролдож шít. Ганцаараа байгаа байхгүй. Алдаа гаргангуут нь шийтгэж чаддаг. Алдаа болгон дээр нь шийтгэж чаддаг. Тийм л тогтолцоотой бид нар болмоор байна. Гудамжинд улаан цамнаг архичих бүр ингээ 16 отгонд улаан өгцөн байхад очихгүй болтохгүй шүү дээ. Тэгээ өнөөдрийн байгаа байдал өөрчлөн таалагдж байгаа бол ардын нэмийг сонгож болно. Өнөөдөр Монголд шудраг ус гэж байхгүй. Би шууд хэлж байна. Нийгмийн үнд зүйлүүд гэж Монгол Улсын үндсэн хуулийн тодорхой заачсан ба үнд зүйл. Манай нийгэм бол үнд зүйлээр тулгуурсан нийгэм байх ёстой. Бүх юмыг мөнгөөр хэмждэг байж таарахгүй. Бүх юмыг мөнгөөр худалдан авдаг байж таарахгүй. Ер нь хорвоодор мөнгөөр худалдагддаггүй. Мөнгөөр үнэлэгддэггүй үнд зүйлүүд гэж байдаг юм аа. Түүний нэг бол шудраг ус. Шудраг ус чинь өөрөө яг нийгмийг эв түнжинтэй байлгахад зориулсан зүйл үүдэг. Хоёр хүн хоёр талаас маргалаа гэхэд тэр хоёрын маргааныг яг шударгаар шийдсэний дараа хоёр хүн бол бие биенээ хүлээн зөвшөөрөх хэмжээнд эвлэрдэг. Шудраг нийгэм гэдэг бол хүн бүхэнд тэгш боломж байгаа нийгэм. Хүн бүхэнд адилхан боломж байх ийм нөхцлөөр хангагдсан нийгэм. Сүүлийн жилүүдэд шудраг ус хэмээх манай нийгмийн хамгийн чухал үнд зүйл үнэгүй болж өрсөн. Шудраг ус хэмээх энэ үнд зүйлийг үнгүүдүүлэх чиглэлд олон олигархууд ч гэдэг юм уу. Хариуцлагагүй улс төрчид олон алхам хийсэн. Эрх мэдэлтэй холбогдож ижил өөртөө давуу боломж олж авдаг тийм ээ. Ийм байдлыг бий болгочихсон. Эрх мэдлээрээ бусдыг дарамтлагдаг, эрх мэдлээрээ бусдыг дагуулдаг. Эрх мэдэлтэй хүн бүгдийг хийж болдог. Төрд байгаа хүн бүгдийг хийж болдог. Төрийг хинч шүүдэггүй. Төрд байгаа хүн улс төрийг шүүдэггүй гэдэг энэ зарчим явах юм бол өнөөдөр Монгол улсад шудраг усын тухай ярихгүй. Ардын намаас салахгүйгээр шудраг ус тогтохгүй. Одоо хамгийн давчхан ялгана. Шудраг ус юугаар хэмжигдэх юм гэхээр эргэн хүмүүрийн сэтгэл ханамжаар хэмжигдэх ёстой зүйл. Төрн иргэдийнхэн дуу хоолойг сонсдог, шудраг нийгэмд амьдран гэдэгт би итгэдэг. Бид эрүүл шудраг нийгэмд амьдрахыг хүсдэг. Би биш юм аа гэхэд бидний ирээдүйд шудраг нийгэмд амьдрах ёстой. Шудраг ус маш олон газар сурчигдож байгаа. Хажууд нэг хүн ингээд улсын хөрөнгө идээ дуугаад байж хахад идэгэлдээ уугэлдээ бусд нь адилхан штэ гэж хэлээливэл энэ ус хэзээ шудрагаас болохгүй. Энэ ус хэзээ шудраг байхгүй. Тэгээд ард түмэн тэр аимшиг харуулад явуулсныг ерөнхийлөгч байсан хүнийг ингэж болдго юм уу? Ерөнхийлөгч байсан хүнийг ингэж байгаа юм чи биднийг бүр баллах нэ гэдэг. Энэ буруу мессеж бол шудраг бус байдлаа дассан байгааг л илэрхийлнэ. Ямар ч бэрхшээлгүйгээр нэг бизнес санаа байхад тэр нь маргааш нөгөөдөртөө хууль зөрчихгүй бол хэн нэгнийг хохироохоор тийм санаа биш л бол өөрөө аяндаа биелдэг, хэрэгждэг тийм хэрэгцээ орчныг хүсэж байна. Шууд заашлах юм бол одоо газар нутаг, байгалийн баялагын хуваарлалт тийм ээ. Шударгай чадж байна. Баян хүн мөнгөтэй хоёр том жип хоорондоо нэг мөргөлдсөн байх юм бол тэрэн дээр очих гэсэн цагдаа нарын олон гэж гитэх. Гудамжинд улаан цамнаг архичих бүр ингээ
16 отгонуулаа өгсөн байхад очихгүй болтохгүй шүү дээ. Тэр цусаас юугаа олж авдгийг тий. Би л үгээд өгөхөд дөнгөж шинэ ажилд орсон цагтаа явуулаад нэг юм тэгч байгаа гэдэг тий. Уг нь нөгөөдг нь амар илүү том гэмтэр юм байгаа ч тий. Ингээд төрийн бүхэл албанууд ч бүх шатандаа юм болоод байна шүү дээ. Яаж ийм нөхцөлд бид нар амьдрах юм бэ? Бид үнэт зүйлээ гээх ёсгүй. Шударга ёс бол бидний аз жаргалын баталгаа юм. Шударга ёс тогтсон улсыг жинхэнэ ардчилсан орн гэж би боддог. Мөнгөгүй хүний сайн өмгөөлөж авч чадахгүй хүний жоохон хэрэг бол их хэцүү шийдэгдэж байна. Авилгал ихтэй учраас гадаадын хөрөнгө оруулалт орж ирэхгүй байна. Авилгал ихтэй учраас гадаадын улс орнууд Монголд итгэхгүй байна. Авилгал ихтэй учраас Монгол муухай харагдаж байгаа. Ард түмэн бие биенээсээ авилгадна гэж ойлголт байдаггүй шүү дээ. Авилга хаана байдг вөхөр төрд байдаг. Ерөнхийлөгч элбэгдэрж оймсыг харуулаач болтугай шударга шиг тогтоох гэж оролдож шүү дээ. Ганцаараа байгаа байхгүй. Төр нь өөрөө төр шиг тийм. Хууль нь хууль шиг хэрэгж чаддаг. Тэр газар бол энэ шударга ус гэдэг юм чинь байна. Шударга усны банк дампуурсан байна. Шударга усны машин ажиллахгүй байна. Таалагдахгүй албан тушаалталтайгаар маргалдахад ялах зөв явж байгаа. Шударга байгаа бол хуулийн дагуу байгаа бол ялах магадaltaй тийм эрүүл саруу шударга маргааны систем байна. Хэрвээ чи шударга усыг тогтооё гэж байгаа бол хамгийн түрүү тийм ээ. Энэ төрд байгаа. Энэ бүх бохир зүйлийг эрх зүйн хувьд өөрчлөх. Толомын дүрмийг өөрчлөх ёстой. Манай хуулийн байгууллагууд зоригтой ажиллах ёстой. Тэр хүний ажлаас нь найддаг, мөнгнөөс нь найддаг. Энийг болох хэрэгтэй. Энийг одоо ажилуулах ёстой. Шударга усны банкыг дампуурлаас аврах ёстой. Монгол орн шударга усыг тогтоох ёстой. Та одоо ямар нэгэн даргын эсрэг мэдүүлэг өгөх юм бол тэр дарга нь хүчтэй эрх мэдлийн машинаа ажилуулад гэрчийг юу ч биш болгоод өөрийг нь баг эрүүгийн хэрэгтэн болгочих гээд байдаг. Ийм нөхцөлд шударга ус тогтох ямар ч боломж байхгүй. Ардчилсан намын мөрийн хөтөлбөрт хохирогчдын эрхийг хамгаалах тухай асуудал. Шүүх хяналтын байгууллагууд дээр очихоор гэрчийн эрхийг хамгаалах тухай асуудал орсон байна. Хохирогчдын эрхийг хамгаалах, гэрчийн эрхийг хамгаалах, нийтийн эрх ашиг хамгаалах тухай хуулийг яаралтай батлан гаргана гэж бид үзэж байгаа. Тийм учраас шүүхийг шинжих ёстой юм байна. Авилга хэл авахлт холбоотой санхүүжилтийн асуудлыг шийдэх ёстой юм байна. Ойлгомжтой тодорхойлж үүсгэх тул төрийг нийтийн арга болгож явах ёстой. Ерөөсөн ардчилсан хувьсгалын анхны өдрөөс л манай ардчилсан намын барьдаг баримтлал бол хүний эрх хэрэгчлөө хангасан тийм ардчилсан хөгжлийн тухай зүйлсэн шүү дээ. Улс орнд баялаг байж болно, мөнгө байж болно. Тэгсэн мөртлөө шударга ус байхгүй. Авилгал байгаад байвал энэ улсаар хөгжихгүй. Улс төрчид үнэхээр хүсэх юм бол улсын орноо маш богино хугацаанд өөрчлөх болцоо боломжууд бүрэн байна. Энийг бид хинээс ч айлгүйгээр хийн. Дараагийн 4 жил засаг ирэхэд байх уу үгүй гэдгээ үл хамааран. Тэгэхээр бид нарын мөрөөдөл бол цөөнх нь хождог, эрх мэдэлтнүүд хождог нийгмийг биш. Игэл хүмүүс олонх нь хождог тийм л нийгмийг байгуулахыг хүсэж байгаа. Энэ бол шударга нэг. 6 сарын 28-нд ардчилсан нам 39 ба түүнээс дээш судалтай болох юм бол шударга ус тогтно гэдэгт би итгэнэ.